Монла компани хөгжлийн банкнаас зээл авахд улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар улс төрийн нөлөөлөл үзүүлэхийг оролдож байсан тухай улсын хурлын гишүүн Дорж Ханд мэдээлсэн. Тэгвэл энэ асуудлаар улсын хурлын гишүүн Ганбаатараас өөрөөс нь тодрууллаа. За хөгжлийн банк одоо нотлох баримтыг судлан шинжлэх сонсгол болж байгаа тийм ээ эдгээр өдрүүд. Тэгэхээр энэ сонсголын одоо эхний өдөр Дорж Ханд гишүүн одоо тантай холбоотой нэг зүйлийг ярьсан. Та энэ дээр одоо ямар тайлбар өгөх вэ? Тодруулах юм бол одоо Монла гэх компаний хөгжлийн банкнаас зээл авахт нь та одоо улс төрийн нөлөөлөл үзүүлж таныг одоо уулзалт зохион байгуулж туслаа дэмжиж өгөөч гэж ингэж санал тавьсан гэж ярьсан. Тэгэхээр та өөрөө энэ дээр ямар тайлбар өгөх вэ? За тэр Дорж Ханд гишүүн зүүдээ ярих гэж тулгаагаа ярьчих шиг байна. Би хизээч тийм байгаагүй. Огт болоогүй. Харин тэр зүгээр өөр хүн зээл мэйл бүтээж яагаад андуураад ах шиг байна. Гүжир гүтгэлэг. Энэ талаар та өөрт нь тэгээд хэлсэн үү? Өөрт нь холбосон тэр мэдээллийг хийснээс нь хойш. А би уулж амжаагүй. А нэгдүгээрт, хоёрдугаарт тэр үед би сөрөг хүчин байсан. Одоо ч гэсэн би сөрөг хүчин. 12-аас 16 оны юм ярьж ах шиг байна. Тэр үед сөрөг хүчин байна гэдэг чинь бид ирэх баригчтай ширүүн тэмцэл хийж байлаа. Юу юм гоох, зээлмэл гоох матай. Тэр үед оюу толгоон одоо халц мэтгэлцээний тэр үеийн ирэх баригч одоо баяр цогттой хийж байлаа. Дубайн гэрээ гэдэг аимшигтай том ирэх баригчтын луврыг илрүүлж гаргаж тэмцчихэлээ. Сайхан бэлэг ерөнхий сайд одоо бүр босоо гамба гэвтүүлнэ гэж ингэж зовоож. Ийм үед би одоо тэдэнтэй юу ярих вэ? Энэ логикгүй худлаа яриахаа Дорж Ханд зогсоох. Өнөөдөр нөгөө залуучуудын хэлдгээр Дорж Ханд амар хөсгөлнгийн ингрийн зүйлтгээд одоо үндсэндээ Монгол Ардын намын бууны нохо юм аа та. Хүн намыг үндсэндээ Ардын намын ингрийн зүйлт болтлон жижиглж ингэж тэнхтгэхэ зогсоох хэвээр. Аа тэгээд тэр залуугаас цаатах нь, тэр ингрийн зүйлтээс цаатах нь намайг шалгаад хамаг бөөс гурс шалгаад дууссан. Тэр Монла компани инх сайхан гэж хүнийг бол та танихгүй. Танилгүй яах вэ? Би тийм хууль бус юм хийгээгүй шүү дээ. Тийм нөлөөлөх ямар ч боломжгүй шүү дээ. Гэхдээ чи энэ дотор миний таньдаг зөндөө олон найзууд байж шүү дээ. Одоо энэ хөгжлийн банкны дотор ярьж байхад Полин дээд сургуульд хамт төлсөн оюутан найз маань байлаа. Новод бас хамт оюутангаас ёстой хамт арсны 8-нд явж исэн залуу байлаа. Тэр болгон бас буруутай юу? Хүн таньдаг байлаа гэд буруутай юу? А хууль бус юм юу ч хийгээгүй. Би тэрэнд оролцоочгүй. Боломж ч байхгүй. Ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж явахад тагнуул цагтаа прокурор шүүх одоо юу ч гэдэг бүгд намайг шалгаж яасан. Юу ч олдолоогүй. Дараа нь энэ одоо Эрдэнтед одоо олон жил хууль зүйн яамны сайд хийсэн хүнтэй би өрсөлдөж ялсан. Даа бэгүү шалгасан. Сүүлдээ бүр зарим дээр жүжигчилсэн үлгэр зохиож хагаад одоо PR-дж яасан. Сонгуулийн дараа худлаа. Ийм гүтгэлэг ярьж болохгүй. Харин тэр энэ залуу одоо гонгноо л яваад ах юм. Шүүх цагтаа хурдтай. А би харин манай өмгөөлөгч манай энэ хуульчид залуучууд яриад байна. Энэ хяналтын хуулийг чинь би санаачлагч нэг юм байгаа шүү дээ. Баримт нотлогоон дээр тулгуурлаж асуулт асуусан шүү гэж заасан байгаа. Бүр яг тэрийг оруулсан. Энэ улсын хурлын энэ нэр хүндтэй эндрийг ашиглаж хан улчуудын итгэлийг авсан энэ одоо ингрийн зүйлт залуу одоо Ардын намын бууны нохоол гэж хүмүүс яриад байгаа залуу ямар ч баталгаа нотлогоо байхгүй юм ярина гэдэг өөрөө хуульч өрчөж байгаа. Тэгээд нотлогоо юу юм бэ гэсэн би нотлоно гэж байгаа шүү дээ. Энэ чинь энэ тийм агуу хүн үү? Энэ нотлогч хүн үү? Ийм арчаагүй юм ярьж болтгоо маа. Үүс нь татарлана. Энэ монгол хүн үү? Ямар их өссөн юм бэ? Хүн зам нийлсэн байж болно. Зам салсан байж болно. Арчаатай байх шүү дээ. Өссөн нэг шалтгаан байна. Надд бол байхгүй. Танд ингээд өс санцсан байна гэж та өөрөө үзэж байна. Над байхгүй. Тэр хүнээс чи асуу. За баярлалаа мэдээлэл өгсөнд. За бид улсын хурлын гишүүн Ганбаатараас тайлбар тодруулах мэдээллийг авч үзэж тахын төрглээ.